За сайн байцгаана үзэгчтэй манай нэвтрүүлэг хэлж байна. За бид энэ удаа нэг одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг яах вэ гэж сүүлийн жилүүд ярьж байгаа энэ үед бас энэ сэдвтэй холбогдуулж ярилцах гэж байна. Ингээд манай энэ удаагийн зочин бол үндсэн хуулийн эрх зүйч докторант Р.Ууганбаатар Р.Ууганбаатар гэж юм байна. За ингээд танд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За бид өмнө нь манай телевизийн шинэ ном нэвтрүүлгээр Капиталист Намын Тунхаг гэж ийм ном гарсан тухай танилцуулсан. Тэгээд та бол номын зохиогч нэг, хоёр автортай юм ном байгаа. Тэгээд таныг өрсөн шалтгаан бол энэ бас их тийм олон сонирхолтой сэдвүүдийг хөндсөн ийм ном юм байна. Тэгээд эндээс зарим бүлэг дээр тодорхойлж ер нь номын ерөнхий агуулгын талаар номч биш ер нь одоо энэ үзэл баримтлалын тухай тодорхойлж ярилцъя гэсэн юм ингээд. Миний ихнээс асуулт бол яг энэ Капиталист Намын Тунхаг гэдэг номыг бичих болсон шалтгааныг та товч хэлэхгүй юу? Аливаа оронд нэг итгэл үнэмшил гэж зүйл байх хэрэгтэй тий, үнэт зүйл гэж юм байх хэрэгтэй. Одоо бид нэр коммунизмын үед бол бид энэ дэлхийн хамгийн гайхамшигтай орон маш сайхан ирээдүй бид тийм коммунист нийгэм байгуулна гэж дээшээгээ итгэл найдвартай явж ирсэн шүү дээ. Одоо тэр байхгүй болчихсон. Тэгэхээр одоо бид нарт дахиад нэг тийм итгэл үнэмшил хэрэгтэй байхгүй. Үнэт зүйл, онол философи. Тэгээ тийм учраас яг л коммунист намын тунхаг гэдэг шиг капиталист намын тунхаг гэдэг ийм номыг зориг гаргаж бичиж байгаа юм л да. Тэгэхээр коммунизм, капитализм зэрэгцээ орж шиш нэг хэсэг. Одоо бол коммунизм чинь 100 жилийн турш хоёр нийгэм байлдлаа хоорондоо тийм маш хатуу тэмцэлтлээ. Тэгээд социализм нь нурж унлаа. Онлын хувьд оршин тогтнох нөхцөлгүй болсон. Тэгээд бид капиталист нийгэм шилжсэн. Гэтэл бид нэр капиталист нийгэмдээ нэг 30% шилжээд социалист нийгэмдээ нэг 70% байгаад байдаг. Тий. Тэгээд тийм учраас хаус нийгэм нөгөө эмх цамбраагүй нийгэм гэдэг юм үүсчихэд биднэрт одоо жишээ нь юу сайн бэ гэдэг ч тодорхойгүй болцсон явж байгаа ийм цаг үе байхгүй. Тэгэл гар цаагаал байдаг. Тийм гар цаагаад байдаг олдоггүй. Тэгээд тийм учраас бид нэр ийм 15 бүлэгтэй энэ дэлхийн ийм капитализмын талаарх, капитализмд багтаж байгаа үзэл санаануудын талаарх юм хамгийн төгс төгөлдөр онолуудыг, туйлын үнэн гэгдэж байгаа онолуудыг төвж авчираад юм 15 бүлэг болгоод за ингэж хийх юм бол капитализм гэдэгтээ бид нар бүрэн шилжиж орж чадах юм байна. Тэгэх юм бол бидний хөгжил ёстой нүд ирэмхийн зурлал асар өндөр. Одоо үндсэн асуудал энэ бол. Тэгэхээр Монгол улс үндсэн хуулиар одоо үндсэн хуулийн дор амьдрдаг болсон. Тэгэхээр Монгол улсын одоогийн мөрдөж байгаа үндсэн хуульд бол таны түрүүний хэлсэн баримжаа бараг л байна уу? Та юу гэж бодож байна? 30% капиталист одоо арчил зэрэг үнэ зөвлөвчтэй. 70% социализм санагалдсан гэж хэлвэл та юу гэж хэлэх вэ? Бид нар айгүй хүнд байдалтай байгаа юм бэл. Үндсэн хуулиа судлаад үзэх юм бол ингээд хойд солонгосын үндсэн хуультай 3хан зарчмаар одоо өөр бус нь бүгд ижил хойд солонгосын үндсэн хуультай зарчим ярьж байгаа шүү. Америкийн үндсэн хуультай өөрийнхөө 92 оны ардчилсан гэдэг үндсэн хуулийг харьцуулаад үзэхээр 3хан зарчим төсөөтэй. Бус нь бүгд тис өөр байгаа. Тэгээ бид нэр ийм капиталист нийгэм байгуулсан гэж бодоод яваад байна шүү дээ. Тэгээд одоо манай үндсэн хуулийн шинжилэл хийх гэж байгаа хүмүүс ч гэсэн байгаа онохгүй байна. Тийм учраас ийм 15 ийм том шинжилэл ороосоо л гэж энэ номыг бичиж байгаа. 15 шинжилгээ одоо зүгээр товчхон дурдж болох уу? Жишээлбэл ямар гол зүйлүүд байна? Салбаруудыг хэлье л да. Тийм. Гэхдээ жишээлбэл ингээл за татвараас ч юм уу тийм ээ. Жишээлбэл ингээл татвар гэж ихний бүлэг эхэлж байна. Татвар дээр ихтэл Монгол улсын үндсэн хуулинд иргэн бүр хуулиар тогтоосон татвар төлөх жоронт үүрэгтэй гэж татварын талаар ганцхан л заалт байж байна. Гэтэл ардчилсан хүний эрхийг хангахын тулд татварын 4 том зарчим оруулж өгөх ёстой юм байна л да үндсэн хуулинд. Болцооны хэрээр татвар төлнө, өөртөө татвараа тогтооно, тэгш татвар байна ч гэдэг юм уу ингээд нөх хүний эрхийн конвенцэд тусгаад өгсөн тэр 4 том зарчмыг оруулж өгөхгүй бол татвар хүртэл ингээд боолчлолоод хувирчдаг юм байна. За үнцээр татвар. Тэгээд татвар байна, нутгийн өөрийн удирдлага гэдгийг бид маш буруу ойлгож ирсэн байна. Ардчил гэдгээс буруу ойлгож ирсэн байна. Төлөөлөгчдийн танхимгээ буруу ойлгосон байна. Мөнгөний бодлого бас буруу байсан байна гэл ингээл 15 бүлэг байж байгаа. Ингээл би одоо 4-5 жилд ордлоо шүү дээ.
үндс хуулинд гарцаагүй өөрчлөлтүүд энэ агуулгыг эргэж авч үзэж хэрэгжүүлж байж бид төгсгөө бид хөгжих тухайн асуудал ярина. Тэрнээс наан бол ингээл эмх замбраагүй байдал тахгүй. Төрийн түвшин маань идсэн ч гэсэн хин яасан овоо гарвэ гэж байгаа байхгүй. Тэр дотор нь муулж байгаа ч багтж байна, магтж байгаа ч багтж байна. Тэгээ бид нар ер нь тийм эмх замбраагүй нийгэм, төр маань эмх замбраагүй нийгэмд орохоор иргэдч эмх замбраагүй л одоо болдго юм байна л. За тэгэхээр одоо 92-ны үндсэн хуулийн давуу талыг хилээч гэвэл таяа болох бол одоо ингээл мэдээж хөмжилтэд хандж байгаа зүйлүүд байна. Өөрчлөлтүүд байна. Гэхдээ давуу тал байна байгаа да. Гайхамшигтай нэг давуу тал байна. Тэр нь та битээр яриа сууж байгаа. Үний эрх хэрэгчлээ. Нөгөө үжил бодлоо илэрхийлэх, үг хэлэх хэрэгчлээ гэдэг зүйл нөгөөс коммунист нийгэмд болохоор тэгшэрхийг хамгийн өндөрт тавиад эрхчлөлийг хамгийн доор тавьчихсан байсан. Тэгээд 92 оны одоо хувьсгалаар чинь эрхчлөлийг хамгийн дээр нь тавиад бид нар чинь хиний ямар ч захиргаагүй болох бүрстээ одоо дор зоргоороо ажиллахыг эрхчлээ гэж бодчиход байгаа шүү дээ одоо. Тэгээд ер нь бид хоёр ингээ яриа сууж байгаа маань энэ 92 оны маань эрхчлөөний хамгийн том ололт арчилсан хувьсгал юм байна. Одоо зүгээр Оросд Путинийг шүүмжлээл 3 дуучин охин шүүмжлээл дуусны төлөө 15 жил ял өгчөж байгаа шүү дээ. Манай тийм юм байхгүй байхгүй. За энэ бол гайхамшигтай давуу тал. Тийм гайхамшигтай давуу тал. Гэхдээ энийг бас ашиглах хэрэгтэй. Тийм энэ чинь л одоо ингээл хүмүүс үзэл санаагаа ингээл зоригтой илэрхийлэх төр засгаа яаж засах уу гээл одоо эрдэмтэд нь янз янзын одоо эрдэм мэдлэг хөөгөөл ингээл олж ирээл төр засгаа шүүмжлээс сууж байгаа маань айх хайцгүй намайг боодчихгүй гэж бодохгүй л ийм хийгээ сууж ийн гэдэг чинь л өөрөө хөгжил цэцэглэлийн айгүй том тесрэлтийн гараан дээр байна. За одоо тэгээд цаашаа явъя. Тэгэхээр та бол миний зүгээр ерөнхий багцаалж байгаагаар бол манай үндсэн хуулинд ялангуяа эдийн засгийн шинжтэй капитализмын үндсэн суурь асуудал жоохон ажигтай явсан юм байна. Энийг өөрчлөе гэж хэлж байна. За тэгэхээр энэ сэдвүүдээс их сонирхолтой санагдсан нэг сэдв рүү орж ирвэл ямар вэ? 15 сэдвийг багтаах ямар ч боломжгүй. Энэ бол нэлээд юм зузаан ном байгаа. Тэгээ энийг бол нэлээд нухацтай унших хэрэгтэй юм байлээ. Үнэхээр сонин санаанууд байгаа. Тэгэхээр энэ дотроос тэр одоо бидний яриад байдаг мөнгөний ханшны уналт гэж нэг том асуудал байна. Мөнгө гэж юу юм? Монгол төгрөг яагаад ийм сул байгаа юм? Яагаад одоо хөрвж чадах чадваргүй байна гэдэг. Ингээ энэ бүлэг бол их чухал юм шиг байгаа юм л да. Тэгэхээр эхлээд хоёлаа мөнгөний ханшны уналт гэж юу юм бэ? Мөнгө гэж юу юм бэ гэдэг дээр нэг ярих хэрэгтэй. Тий. За мөнгө гэдгийг дэлгэрүүлж яриад байх ч яах вэ? Хүмүүс мэдж байгаа юм чинь. Зүгээр инфляц гэж юм хоёр янзын шалтгаанаар үүсэж байна. Мөнгө их байвал үүсэж байна, бага байвал бас үүсэж байна. Мөнгө их байвал эрэлтийн инфляц, одоо зардлын инфляц үгдгийг тэр утгаараа бас нэг инфляц үүсэж байна. Мөнгө бага байхаар төлбөрийн тэнцлийн инфляц одоо бидний орчод байгаа. Төлбөрийн тэнцлийн инфляц, мөнгөний хүүний инфляц гэх мэт ийм инфляцууд руу бас ордог юм байна. Гэтэл монголчууд мөнгө бага байснаас болоод инфляц өртнө гэдгийг огт ойлгохгүй байгаа байхгүй. Тэгсээр ирсэн одоо. Одоо тэгээд мөнгө ихсгээр чинь нөгөө юмны өнөсөөд ханшны нь улам ихсэх шүү. Тэг мөнгө ихсвэл хитрхи ихсэх юм бол инфляц болно, мөнгө хитрхи багасвал бас л инфляц. За энэ алтан дунд ч болсон. Одоо тий алтан дунд чинь олж явж ирсэн дэлхий. Тэгтэл бид нэр алтан төгрөг гэдэг ийм санаа сэдвэн гот тэр алтан дунд ч хамаагүй их л мөнгө үйлдвэрлэл хөгжиж болно гэсэн юм гарч ирж байгаа хгүй. За тэгэхээр ингээл та хоёлаа мөнгө бага мөнгнөөс болж инфляц болж гэнэ үү гэхээр ингээл харъя. Бага мөнгөтэй байхаар үйлдвэрүүдтэй мөнгө өгч чадахгүй тий. Тэгэхээр үйлдвэрлэл унаа хэрэглэгчид худалдан авалт хийж чадахгүй үйлдвэрлэл урсгал хөрөнгө оруулалтаар дотно ингээ үйлдвэр унтчихаар экспорт байхгүй. Ажилгүйд л гэсэн. Ажилгүйд л гэсэн. За тэр яг экспорт байхгүй болно. Экспорт байхгүй болохоор доллар олж ирж чадхаа багасна тийм үү? Олж ирж байгаа доллар маань багасна. Гэтэл үйлдвэр унсан учраас ард түмэн ийм ганцхан 8-аар дамын 8-аар ингээ амь жогоохоос өөр аргагүй байдал руу шилжээд тэгэхээр нөгөө багахан олж ирсэн доллараа бүгдийг импорт гаднаас бараа авахд зарцуулчихад байна шүү дээ. Орж ирсэн бага доллараа бүгдийг зарцуулаад тэрийгэ давж зарцуулаад унахаар төгрөгийн маань ханш унаад эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө төгрөгийн маань төгрөг ихтчихэд ханш унж ийн гэд дахиад багасгачихж байгаа.
бодлогын хүүгээ нэмжиж чинь. Монгол банкнаас. Тийм Монгол банк бодлогын хүүгээ нэмжиж чинь. Засгийн газрын хөрөнгө оруулалтыг багасгах чинь, төсвийн хөрөнгө оруулалтыг багасгах чинь, цалин тэтгэвэр нэмхийн зогсооч чинь. Ингээд тий халамжаа зогсооч чинь. Ийм үйл ажиллагаа мөнгө багасгах байгаа үйл ажиллагаанууд явуулчихаар дахиад нөгөө бага мөнгө мань улам багасцсан нь одоо. Тэгэд энэ тойрог дахиад үргэлжлэнэ. Бага мөнгөтэй байна, үйлдвэрлэл унна, экспорт багасна, доллар орж ирэх нь багасна, импорт ихсэн, валютын хэрэгцээ өснө. Тэгээд төгрөгийн ханж унана. Төгрөгийн ханж унахаар л нөгөө урсгал ханжны систем гэдэг юмараа мөнгө ихтсэн байна. Аваад алт хийгээч гээл ингээд бага мөнгөний дахиад хасаал. Ингээд хасаар байгаа бид нар маш бага мөнгөтэй байгаа. Тэгээ бага мөнгө гэдэг байгаа нь яг хэдэн төгрөг юм бэ? Тэгэхээр би бага мөнгийг илэрхийлж байгаа дөрвөн асуудал хөндөж ярьж болж байгаа байхгүй. За. Нэгдүгээрт бага мөнгө гэдэг байгаа мөнгө маань 90 онд монголчууд 9 тэрбум төгрөгтэй байсан. 2017 оны 5 сард 9 их найт төгрөгтэй байсан. Ингээд 1000 дахин өссөн юм шиг байгаа. 90 оныхоос 1000 дахин өссөн юм шиг байтал ханш нь яг 1000 дахин унаад худалдаа авах чадвар нь яг ижлэг. Яг нөгөө 90 оных тоо. Яг 90 оныхоо нөгөө бага мөнгөтэйгээ хэвээр үлдчихэж байгаа. Одоо тал худалдаж авахд 90 онд төгрөг 20 мөнгө байсан бол одоо 1250. Үгүй яг л 1000 дахин өссөн байна. Тэгэхээр энэ бол жишээ нь одоогийн мөнгө 1000 төгрөг. Энэ бол тэр үеийн 1 төгрөг. Хоёулаа адилхан нэг ширхэг мөнгө байхгүй. Мөнгөний тоо хэмжээ өсч юу? Хэвээрээ. Өсөөгүй байгаа гэдэг. Тэгэхээр 90 оныхоо мөнгөтэй тэмцүү ийм бага байна. Тэг 90 оны мөнгө гэдэг нь хэр бага мөнгө юм бэ гэдгийг одоо илэрхийлье л да. Тэгэхээр 90 оны мөнгө гэдэг чинь одоогийн 90 оны мөнгийг мэдхийн тулд нөгөө социалист мөнгөний бодлого ярихаар болчихж байгаа шиг байна тийм. Тэгэхээр энийг төр хойш нь тавьж байгаа зүгээр. 99 онд одоо өөр нэг жишээ авъя. 99 онд Махимпекс компани хувьчлагдлаа. 2000 онд мал хөдөлтөж авахаас өөр аргагүй тийм. Монголын махны үйлдвэрүүд ер нь Монгол улс жилд нэг 8-аас 12 сая толгой мал хүнсэндээ хэрэглэдэг. За тэгэл 10 сая мал хэрэгжилж ийн гэж дунджаар бодоол нэг хон 20,000 байсан гэж байсан тэр үед. Тэгэхээр нэг 200 тэрбум төгрөг махны үйлдвэрүүд мал худалдаж авах шаардлагатай байх нэ. Гэтэл Монгол улсын нөгөө бага мөнгө нь хэд вэ? 190 тэрбум. Ганц мал худалдаж авахд хөрөлцөхэргүй мөнгөтэй. Ийм байна. Одоо Монгол улс за 3 дугаар жишээ нь одоо Монгол улс 11 их найд төгрөгтэй. Нэг 4 орчим тэрбум доллар гэсэн үг тийм ээ. Энэ 4 орчим доллар хэр их мөнгө вэ? Тэгэхээр аюу толгойн хөрөнгө оруулалтаас 2 дахин бага. Р.Ууганбаатар гээд ганцхан дэлхийн ганцхан хүнээс 13 дахин бага. Ижлэхэн 3 сая хүнтэй Норвеги улсын тэтгэврийн сан, хөгжлийн сан гэдэг шүү дээ. Тэрнээс нь 250 дахин бага мөнгө. Тэгэхээр ийм бага мөнгөтэй байгаа учраас бид маш хүнд байдалд орчод байгаа байхгүй. Иргэд мөнгөгүй байна. Компаниуд мөнгөгүй байна. Төр засаг мөнгөгүй байна. Төр засаг ажилчид цалингаа тэг багш эмчнэр цалингаа нэмүүлээ хэтэрхий бага мөнгөтэй байна гэдэг. Тэгэхээр хаална гэж шүү дээ. Халын шүү гэж байгаа. Ер нь бол энэ бага мөнгөтэй байгаа учраас манай төр хүртэл төрийнхээ албан хаагчдыг боолчилдог хэмжээнд хүрчээд байгаа байхгүй. Америкийн сангийн яамны мэргэжилтэн $15,000 цалин авч байна. Монголын сангийн яамны мэргэжилтэн $400 цалин авч байна. Монголын эмч багш нар тий $200 цалин авдаг юм байна. Тэгээ ингээд мөнгө байхгүй учраас төрийн албан хаагчтай. За энэ бол ойлгомжтой болоо явчлаа. Энэ бол ойлгомжтой болчихлоо. Ер нь бол тийм байгаа. Тэгэхээр за яаж одоо мөнгийг ихсэх вэ? Мөнгийг одоо ингээл цаас хэмлэл яваад байвал эн чинь тэгээд улам л өнгөрөл ихсэн шүү дээ. Мөнгө ихсэхээр инфляц ихсдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо ямар галц байна? Тэгэхээр алт тавьчулчих гэж байгаа. 20 мянгатын дэвсгэрттэй
0.2 г алт авчулчих. Алтан тууз хийж нөгөө мөнгөний нууцлын нэг алга болоо явцсан цаас төмөр өгдөг шүү дээ. Тэрийг 0.2 г алтан туузаар сольчих. Яг 0.2 г гэмбэ гэхээр яг юунд нь өөрийнх нь ханшилд нь таарч байгаа хэмжээ нөхгүй. Өнөөдөр Лондонгийн металлын бирж дээр 1 г алт 100 мянган төгрөгтэй тэнцэж байна. Тэгээд 20 мянган төгрөгөнд маань 0.2 г алт ногдож байна. Ингээ 0.2 г алт авчулчих юм бол манай Монгол мөнгө хизээч ханш унахгүй. Хизээч ханш унах. Алтан баталгаатай боллоо гэсэн үг. Алтан баталгаанаас дээр юм. Алтан баталгаа гэдэг чинь бас л хуучирсан систем, иргэдийнхээ итгэлийг даагаагүй нуурсан систем шүү дээ. Ийм мөнгө авчулсан одоо түүх байна уу дэлхийд? Дэлхийд бол одоохондоо алгалаа. Тэгэхээр энэ бол та бүхний дэвшүүлж байгаа цоо шин санаа байна шүү дээ. Тийм. За ингээд давшуулчлаа. Тэгээд яах вэ? Тэгээд хөвлөд явах уу? Тэгээд хөвлөд ээж болно шүү дээ. Зүгээр ягаад манай мөнгө баг болчихсон юм бэ? Ягаад манай мөнгө баг байлгахад ямар бодлогод нөлөөлсөн юм бэ гэдэг тэгэхээр гурван том бодлого одоо хүчин зүйл байна. Нэгдүгээрт социализмын одоо инерц явж байна. Социалист юм мөнгөний бодлогын инерц явж байна. Хоёрдугаарт олон улсын валютын сан урсгал ханшны систем гэж зүйлийг бид нар шахаж байна. Гуравдугаарт манай Монгол банк өөрөө инфляцийг буруу ойлгож байна. Инфляцийн алдаатай бодлого. Энэ ийм гурван зүйлээс болоод Монгол улсын мөнгө хэтэрхий бага чигээрээ хадгалагдсан. Одоо ингээл харъя л да. Түрүүн бит хоёр социализм яагаад одоо бага мөнгөтэй байсныг эргээд харъя тийм. Нөгөө социалист мөнгөний бодлого үргэлжилж чинь гэсэн юм чинь. Тэгэхээр манай коммунист нийгэмд шилжихдээ бид мөнгөгүй нийгэм байгуулна гэж хэлсэн. Ийм болсохгүй. Бид санаж байна тийм. Мөнгөгүй нийгэм байгуулна, намгүй, ангигүй, төргүй нийгэм болно коммунизм шилжихдээ гэдэг. Ингээ явж исэн учраас мөнгийг хэрэглэнээс ингээ хасч исэн үн шатууд явж исэн. За хоёр дахь нь болохоор олон улсын валютын сан. Тийм. Олон улсын валютын сангийн талаар хүмүүс янз янзын ойлголттой байдаг. Тийм. Одоо шүүмжилдэг. Гадны одоо том капиталыг одоо хамгаалах юм ирэх шиг явж яах гэж үздэг. Тэгээд энтэй холбоотой ямар жишээ байх? Олон улсын валютын сан гэр юу гэж ойлгох хэрэгтэй юм бэ? За түрүүнийхээ ярьжсэнээс үргэлжлээ ярьчих. За тийм бага мөнгөтэй бид нар айгүй 9 тэрбум төгрөгтэй социализм дууслаа. 90 он боллоо. Социализм дууслаа. Хүн бүхэн гадаад явах хэрэгтэй боллоо. Худалдаа арилжаа хийх хэрэгтэй боллоо. Мөнгө цуглуулах хэрэгтэй боллоо. Компани байгуулах хэрэгтэй боллоо. Мөнгөний хэрэгцээ асар их боллоо. Мөнгө байдаггүй. Хүмүүс хоорондоо өөртөө байсан жоохон мөнгийг сарын 30% үүтэй зээлж ганцхан 8-нд явж илэн шүү дээ би жишээ. Сарын 30%тай байсан бид санаж байна тий. Сарын 30% чинь жилийн 360%. Энэ мөнгөний хүний инфляц орж ирээд 91 онд мөнгөний ханш 325%-аар онжсэн. Хамгийн том бидний тий. Гэтэл энэ уналтыг манай 325%-ийн уналт чинь одоо социалист байжгаад капиталист дэглэм рүү шилжсэн орнуудаас хамгийн бага хувьтай мөнгөний уналт. Яагаад гэсэн манай Бямб сүрэнгуй 20 дугаар тогтоол гаргаад мөнгийг 2 дахин дэмээд цалингаа 2 дахин дэмээд амар ирж явсан маш том инфляц, гиперинфляцаас авраад 325%-тай их өндөр хувь л да. Тэгтээ 325%-тай. Югослав гэхэд 10,000 хуваарьсан. Оросын инфляцаас бид нэр 40 дахин бага инфляц тоолж энэ хүндрэлээд авч ирсэн. Тэгэхээр одоо харж байгаа юм мөнгө хэвлж Бямсрангой мөнгө хэвлж инфляцийг багасгах гэсэн байна. 20 дугаар тогтоол гэдэг юм гэж учир. Тэгээд ийм өндөр инфляц ороод ирсэн учраас мөнгө хэвлж мөнгөний тоогоо өсгөж чадаагүй, өсгөх бололцоо байхгүй байсан учраас мөнгө хэвлээд их хөвчлөө явуулахын оронд цэнхэр таслбар, ягаан таслбар гэх мөнгөний оронд нэг тийм зүйл гаргаж сүрчээлээ шүү дээ. За олон улсын валютын сан орж ирээ биднэрт 91 онд нөгөө бид Монгол улс хэцүү боллоо, мөнгөгүй байна, мөнгө үйлдвэрлэх гэхээр том инфляцтай байна. Тэгээд хандивлагч орнуудаас, Япончуудаас, Америкчуудаас мөнгө гуйсан.
олон улсын валютын сангаас мөнгө гуйсан, гишүүнээр нь нээлжсэн. 91 онд одоо энэ яваад байгаа стендбай хөтөлбөрийн хамгийн анхных нь орж ирсэн. Орж ирээд тэгээд Монгол улсыг хоёр шаталтай банкны системтэй болгоод урсгал ханшны систем рүү оруулаад за ийм явдал болсон. Тэгэхээр энэ урсгал ханшны систем рүү орсон нь яасан? Орж ирсэн доллартойгоо тэнцүү тооны мөнгөтэй бай гэдгийг шахаж ингэж тэнцвэржүүлж байгаа. Тэгэхээр манай мөнгийг үрд баг хатаачд. 90 оныхон төвшөнд. Тэгээ 90 оноос нь хойш ингээд маш бага хэмжээтэй манай мөнгийг энэ олон улсын валютын сангийн валютын урсгал ханшны систем гэдэг зүйл нь маш бага хэвээр нь бариад байгаа учраас бид тэлж чадах. Социализмын үед баяжиж чаддгүй байсантай яг адилхан нөхцөлтэй одоо байж байна. Тэгэхээр нэг хэсэг нь баяжаад нөгөө хэсэг нь бол маас бол ядуу хэвээрээ. Тий. Олон улсын валютын сантай холбоотой сүүлийн ямар жишээ вэ? Яг одоо ийм нөхцөл байдал үүссэн улс орнууд байна уу? Яг өчигдөр гэхэд Йордан иргэдэн жагсаад ерөнхий сайдаа огцруулчлаа. Ерөнхий сайд нь олон улсын валютын сангаас мөнгө аваад тэдний тулгаж байгаа одоо хөтөлбөрийн шаардлагуудыг хүлээгээд авсныхын төлөө ерөнхий сайдынхаа эсрэг жагсаад ерөнхий сайд нь огцруулж байгаа. Ямар шаардлагуудыг хойшлуулсан? Тэр нь яг л манайхтай адилхан шүү дээ. Нөгөө мөнгөө багасгаач гэдэг шийдвэр байхгүй. Халамжаа багасга, төсвийн хөрөнгө оруулалтаа багасга, тэтгэмж багасга, цалин битээ нэм гэл бодлогын хүүгээ чангал. Бодлогын хүү чангал гэдэг байгаа чинь бодлогын хүү одоо 15 өнгөрсөн жил 15 байлаа шүү дээ бодлогын хүү. 15 болохоор банкуд биднэрт зээл өгж байгаахаа оронд ашгүй ямар ч эрсдэлгүй Монгол банк 15% өгөх юм байна гэд арилжааны банкуд Монгол банк руугаа мөнгө өгчхөр Монгол банк нь аваад бодволдоор татгалзуулаад ингээ бидний хэлтэнд орж өгдөг. Тэгээ бидний гар дээр мөнгөгүй болчиход байгаа чинь энэ өндөр бодлогын хүүгээр мөнгөний татаад авч арилжааны банкуудын мөнгийг татаж авч талд хийж байгаа. Тэгэд ийм юм болоход Йорданы иргэд жагсаал ерөнхий сайдаа огцруулаад ингэж л байна л да. Зүгээр урсгал ханшны систем гэдгийг нэг тодруулж ярьж өгмөр. Тэрний өмнө уучлаараа бас жоохон нуршаад нөгөө тогтмол валютын тогтмол ханшны систем гэдгийг бас нэг ярьчмаар байна. Валютын тогтмол ханшны систем гэдэг байгаа нь 44 онд Бритэн үүсгээд одоо Нью Хэмпшир мужийн Америкийн Нью Хэмпшир мужийн Бритэнүүд гээд амралтын хотгонд дэлхийн томоохон гүрнүүд цуглаад тэгээ дэлхий одоо хоорондоо худалдаа хийх нэг валюттай болёо гэж цугласан. Тэгээд долларыг хамгийн их доллартай нөгөө мөнгөө дэлхийн валют болгоё гэдэг Америк тэр үед хамгийн их алттай нөгөө алтаараа баталгаажуулъя гэж юм л. Тэгээ нэг унц алтыг $35 тэнцүү байлгах үүргийг Америкийн засгийн газар хүлээгээд доллараар бүх дэлхийн худалдаа хийхээр болоод доллартай дөрвөн валютыг зүгээд одоо 1 yen 360-аар тэнцүүч гэдэг юм уу 0.35-аар фунт стерлинг тэнцүүч гэдэг юм ингээд тогтмол ханш. Доллар алттайгаа тогтмол ханштай. Энэ дөрвөн валют нь доллартойгоо тогтмол ханштай. Ийм системийг үүсгэсэн. Энийг тогтмол ханшны систем. Тэгсэн чинь 1944 онд ингээд ийм болоод дэлхийн худалдаа хөгжөөд эдийн засаг сэргээд сайхан явж идэл 1965 онд Францын ерөнхийлөгч Шарль де Голль энэ мөнгөө манай банкнд 1.2 тэрбум доллар байна. Энийг аав. Алтаа бай. Бид нар тэрэндээ таарах 16.5 тонн алтаа авъя гээд. Өгчд юм уу гэтэл бусад бүх орнууд нь манайх чавъя. Герман, Англи, Япон. Тэгээд яач болохгүй алтан системээс татгалзаж байгаа. Алтан баталгаа гэдэг чинь ингээд дуусчих. Тэгээд одоо энэ алтнаас энэ 5 хөөрөх гээд байгаа энэ шаарн бөмбөлөг байна шүү дээ. Энэ 5 мөнгө ингээд алттай уяатай байсан. Уяаг нь хайжилтсан. Хайжилтсан нөгөө 5 ингээд дээшээ тэнгэр рүү хөөрөөд алга болсон. Одоо алт тэр доор үлдсэн. Нөгөө цаасан мөнгө чи хитрхи хэвлэгдээ дээшээ явцсан гэсэн. Ингээд дэлхийн одоо худалдаа аюулт учирсан.
Тэгээд Мандел гэж хүн Мандел Флемингийн систем гэж энэ урсгал ханшны системд одоо шилжсэн. Тэр Мандел Флеминг гэж хоёр эрдэмтэн Мандел нь онлайн бичээд Флеминг нь тэгштгэлийн зохиогоод ийм урсгал ханшны систем гэж юм зүйл гаргаж ирсэн. Яг ямар учиртай зүйл юм бэ гэхээр нөгөө дээшээгээ нисэж байгаа 5 валютаар чинь дэлхийн худалдаагаа хийгээд иж болох юм бэ? Дэлхий итгэж найдаж болох юм байна. Яаж гэсэн. Түрүү ингээ хоорондоо нэг тодорхой хэмжээний ханш барьж ирсэн шүү дээ. Одоо бүгд урсгал ханшны системээр шүлцсэн алттай ч холбоогүй тэдний хоорондоо ч яг ингээ тогтцсон ханшаар холбогдоогүй. Одоо нөгөө 5 нөөцийн 5 валют чинь хэрвээ тэнд байгаа 5 валютын ханшийг ингээ тогтвортой байх шиг тогтворгүй ч гэсэн жоохон тогтвортой ингээ хэлбэлзээд ингээ хоорондоо нөгөө Deutschmark доллар хоёрын харьцаа ингээд доктортойхон шиг өссөн ч доктортой унсаж доктортойхон шиг байлгаад ээж чадах юм бол дэлхийн энэ 5 валют итгэж болох юм байна гэдэг нэг насаа явж харгүйгээр тий гэдэг онолыг гаргаж байгаа. Тэр онолынхаа хүрээнд л олон улсын валютын сан дэлхийн орнуудад валютын урсгал ханшийн систем гэдгээ зөвлөдөг болсон. Энэ тэр нөөцийн валютын орнуудад яг таардаг. Одоо харалтаа энэ дундаас нь ингээл Deutschmark айгүй хөвөлдөрлөгдөөд дэлхийн зах зээл дээр гарцсан ханшаа алдчихж штэ. Ийм үзэгдлийг олон улсын валютын сан харах юм бол хөөе Германы засгийн газар зөвлөгөө өгөө. Хөөе танах бодлогын хүүгээ нэм мөнгөө багасга. Төсвийн зардлаа хян багасга мөнгөө багасга. Цалин битээ нэм. Татвараа өсөг. Яг одоо манад тулгаж байгаа энэ байгаа. Олон улсын валютын сан яг өнөөдөр тулгачаад байгаа юмнууд шүү дээ. Энийг хэлэнгуут одоо Германы засаг жишээ нь Deutschmark дотоодынхаа зах зээл дээр ингээ хомоод багасгаад өгөхөөр гадагшаага дэлхий рүү гараад явсан Deutschmark буцаа татагтаад орохоор энэ дэлхийн валютын сакс нөөцийн валютын сакс гэдэг байгаа юмд аюул учруулахгүй байгаа байхгүй. Нэг л дампуурах бол бүгд дампуурах гэдэг байгаа шүү дээ. Гэтэл дэлхийн бүх мөнгийг 3 хуваадаг. Чөлөөтэй хөрөвдөг валют, хагас хөрөвдөг валют, огт хөрөвдөггүй валют. Монголын валют хөрвөх үү? Монгол төгрөг огт хөрвөхгүй учраас хөрвөхгүй. Бид нэр төгрөгөө барьж гүйчихэд Оросоос талах авч чадахгүй, Хятадаас талах авч чадахгүй. Огт хөрвдөггүй валют. Энэ огт хөрвдөггүй валют дээр урсгал ханшны систем бүр цөөхөн мөнгөтэй байхад нь пад гэ барьчих юм бол тэр орон үрд тэрнээс хойш хизээч мөнгө нь өсөхгүй болчихж байгаа. Баригдчихж байгаа. Одоо тийм байна. Одоо нөхцөл юм. Одоо маш жоохон доллар орж ирэхэд доллартай тааруулаад ингээд нөгөө мөнгөө багасгах. Баг доллар олж ирсэн баг доллартай тэнцвүүлээд мөнгөө багасгахыг л шаардаад байгаа. Тэр цаана байгаа учир начрыг ойлгохгүй. Роберт Мандел бичиж байхдаа өөрөө ингэж бичиж байгаа байхгүй. Нээлттэй зах зээл капиталын чөлөөт эргэлттэй орон энэ урсгал ханшны системийг барих хэрэгтэй юм аа л гэсэн. Энэ ямар учиртай юм бэ гэхээр зах зээл нь нээлттэй одоо бидний яг нээлттэй зах зээл рүү орсон байна болж байна. Капитал нь чөлөөтэй хөрвдөг гэж. Гэтэл манай бүх капиталын 99% нь төрдөө байгаа. Ийм орон одоо энэ урсгал ханшны системийг барьж болохгүй гэж байна. Зөв. За их нарийн юм байна. Тэгээд ингэ барих юм бол энэ орон амиа хорлож байна. Петр Шумпетер гэж эрдэмтэн социализм, капитализм, фашизм гэдэг эднэрийг зэрэгцүү судалсан том эрдэмтэн. Нээлттэй зах зээлтэй боловч капитал нь чөлөөтэй хөрвдөггүй орон валютын урсгал ханшны системийг хэрэглэх юм бол амиа хорлож байгаа л гэсэн үг. Тэгээд одоо таны ярьж байгаа чинь бол их сонирхолтой сэдв. Тэгээд энийг одоо манай Монгол банк ойлгохгүй байна гэж юу? Дэлхий ойлгохгүй, дэлхий даяар ингээд хүчнэд олон улсын валютны сан ойлгохгүй, дэлхий даяар хүчнэдэд ямар сандаа Йорданд бослого болж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар одоо Монголынхаа бодлогыг шинжлэх ёстой. Энийг бас одоо суур зарчим үндсэн хуулинд оруулах тийм зүйл байх үндээс. Мөнгөний бодлоготой холбоотой. За мөнгөний бодлогоч нэг ороод авах зүйл байхгүй. Та одоо энэ зээлүүдийн одоо сүүлийн 2 засгийн газар, 3 засгийн газрын сангийн сайдын шүдний өвчнөд байлаа. Нэг том хүүтэй гаднаас том боон зээл авцсан. Тэгэл тэрүүнийгээ одоо төлн манай хөрөнд орлоо 19 төгшөөг дарам тэрнэ гээл. Тэгээд гаднаас том зээл авах нь ер нь мэдээж ашил бүтэлтэй байх. Асуулт тал бас байна. Гэхдээ Монголын мөнгө чинь энэ
хүмүүс хэвийн амьдрахад хүрэхгүй багаад байгаа учраас доллар гаднаас зээлж оруулж ирж амьдрын штэ. Амьдрын штэ өөр арга байхгүй. Гэтэл алттай төгрөгөө нэмээд өгөх юм бол шөө одоо тий одоо манайх түрүүн би долларчлалтаа дутуу ярьсан ба штэ. Төлбөрийн үүргийн 33%-ийг алдсан байна төгрөг маань. Доллар хийж байгаа. Жишээлбэл ямар төлбөрийнхаа үүргийн 33%-ийг алдсан байна. Хадгаламжийнхаа үүргийн 55%-ийг алдсан байна. Долларт. Хүмүүс төгрөг хадгалахаа бүр байж штэ. Одоо 50 орчим хувийн доллар хадгалж байна. Доллар хадгалж. Тэгээд 30 орчим хувийн доллараар тооцоо хийж гэнэ гэсэн үг. Тий. Гүбэр одоо өөрчлөгдсөн юм уу Монгол улсын нөгөө онцгой албан татврын хууль байна штэ. Тэрэн дээр чинь нөгөө спиртийн татвар чинь доллараар тавигдсан байдаг штэ бүр. 1 литр спирт тутамд $1 гэдэг. Тэгээ одоо ядуу улс дээр чинь ингээд нөгөө олон улсын валютын сан ч орж ирээд мөнгөө багасгах бодлого шахах. Та нар энэ жижиг юм гэж штэ тий. Одоо манай иргэд нэг 9 сая 10 сая төгрөгөөр пүрүүс 20 авч ундаг байсан бол гинт 14 15 сая болчихлоо шүү дээ. Энд чинь 600 мянган төгрөгийн татвар төлдөг байсан пүрүүс 6 сая нэмгэж хэлээ. 6 сая төгрөгийн татвар төлдөг болсон учраас л үнэ өсчээд байгаа юм шүү дээ. Тэгэл бүр ядуу дээр ядуу бид нар Монгол банк мөнгө нөгөө барааны үнийг өсөхгүйгээд барааны үнийг инфляц гэж бодоод тэнд нэг юм та нохоо сагсан бухал сагсан нохоо гэж ноцолдоод байна шүү дээ. Нэг барааны үн гэдэг юм те 5 хүүхдээ айл одоо тэгээд тэр барааны үн гэдэг юмтай ноцолдоод бид нар ийм ноцолцоор хөтөл бид бүр бага мөнгөндөө ингээд дарлагдаад бүр ядуурлаар барьж байна. Энэ инфляц гэдэг байгаа юм аа. Ядуурлаар барьж байна. Тэгээд тэр барааны үн бүр дэлхийн байж болох хамгийн хямд бараануудыг авчираад байхад л Монгол улсын иргэдэд тэр үнийн томддог болчиход байна. Томддог болчиход байна. Монгол улс өнөөдөр нөгөө комиссийн хувцас, хортой, хүнс, эм тариа, хайсан машины ийм хогийн цэг бол халамжийн одоо юу гэдгийг те гаднаас тий. Тэгэхээр энэ барааны үнэтэй ноцолтгоо зогсоо. Төлбөрийн тэнцлийн хямралтайгаа инфляцтайгаа үзэж тараа, мөнгөний үүний инфляцтайгаа үзэж тараа. Долларжилттайгаа үзэж тараа Монгол банк минь. Танай мөнгө чинь дуусах гээд байна тийм учраас танах 5 хүүхэдтэй 2 талах хийдэг эсвэл нэгийг хийдэг шахаж шүү дээ одоо бол. Тийм ядуурлаар нөгөө олон мөнгөний багасгаад байхаар мөнгө олох хэцүү, олж байгаа мөнгө нь маш ханаач хүрэлцэхгүй байгаа учраас энэ мөнгө маш их юмнаас үн цэнтэй болж эхэлж шít. Би элсэн зүйлд явж байгаа ангаж өгөх гэвэл $1000 явах. Алтан бөгжөө би аяг усаар солино шít. Ийм л үйл явц болж байна. Бид нар ядуу байгаад хинд ашигтай гэвэл манай маш их баялагийг үнгүй авахд л гадаадынханд ашигтай тийм нөхцөл бүрдэж байна. Үнгүй. Одоо 300 юу вэ? 5 толгой чи хэдэн долларын өртөгтэй вэ? Мэдгүй байна. Мэдгүй. 300 тэрбум долларын үнэтэй байх шүү. За нэг л том тооллоо. Тий. За 6.5 сая тонн нүүр 700 гаруй их найд төгрөгөл болж исэн юм би бодж үзэхэд. Тийм үнэтэй ордыг юу гэж 300 сая доллараар л авъя гэж байгаа шүү дээ. Аимшигтай тий. Тий. Гэтэл ингээд энержи ресурс 4% аваад тэрнийхээ хэдхэн хувийг бирж дээр гаргаж зарахад 2.5 их тэрбум доллар босгоод ирж байна. Тэгэл тэргээр жижиг станцаа бариад замаа тавиал тий. Дэд үцээ хөгжүүлээ. Тэгэхээр чин Монгол улс нэг 12.6 тэрбум доллар олж ирж чадахгүй бол Монголын төр хөгжлийн тухай яриад ирж чадахгүй бол өөрсдөө төр мөр гэж нэрлээд яадаг. Тэгээ таны одоо энэ гаргасан санааг ер нь хэрзэр хүмүүс хүлээж авах бол ер нь хүмүүс уншсан уу энэ тухай ярилцж байгаа юм. Одоохон төрийн түвшээд жишээлбэл уншиж байна. Төрийн түвшээд уншиж байна, сайхан болсон байна, хамтарч ажиллая гэдэг ийм саналууд тавьж байна. Эрдэмтэд уншиж сайхан магтаал өгж байна. Тэгээ бид бас энэ том номноосоо гадна ийм жижигхэн ном хэвлсэн тийм. Бүлгээр энэ хямдхан. Гүг энэ бүх номоо багтаасан. Забар товчилсан юм тийм. Энэ нь бол бүр бүлгээр нь гаргаж. Энэ бол алтан төгрөг гэдэг. Ганцхан саяхаа санааг бичсэн. Тэгээ яг энэ би бол маш сайхан санаа болсон л гэж бодож байна. Энэ бол хууль биш. Эцэст нь хэлэх тийм ээ. Хууль биш.
энэ иргэн хүн үзэл бодлоо илэрхийлж байна, үг хэлэх эрхээ эдэлж байна. Энэ бол хууль биш. Үзэл бодлын одоо шин шугам тийм үү? Тэгээ энийг манай ард түмэн гайхамшигтай ухаантай ард түмэн зүгээр л за тэрийг алчвал манай улс гоё болно гэхээр дагаал тэг гидсэндээ бөмбөг уяал дэлбэрдэг хүмүүс огт биш байхгүй үү? Агуу түүхтэй ард түмнийг агуу том ирээдүй хүлээж ит. Тэгэхээр манай ард түмэн бол юмд их нохоцтой тунгааж хардаг. Тэрийн бол ингээл жагсагчдаг та дэмжиж гинүү гэл дорын хүнээс өө дэмжиж байгаа сайн зөв юм хийж гин гэдэг өөртөө очтдаг байхгүй. Яагаад тэр хүмүүс чинь ийм юм байсангүй шүү дээ. Үзэл баримтлал байгаагүй бид яг ийм замаар ингэж яваад энд хүрнэ гэсэн ийм коммунист намын тунхаг гэдэг юм байсан учраас 90 он бол эрх чөлөөний төлөх үзэл тогтцсон байсан шүү дээ. Эрхчлөө хүсэмжилдэг. Тийм учраас магадгүй одоо тий өөрчлөлт ирсэн. Хөрш шорон ирсэн. Ер нь үзэл санаа ялж ээж дараа нь нам нь ялдаг. Тийм л ертөнцийн зүг тогтол байгаа. Зэгүрлэн гişүү оюурдонтой ярилцж яхад нэг зүйл хэлж ийсэн би бас зүгөө гэж бодоод байгаа. Юу гэж нэхэр энэ өөрчлөлтийн хөрс өрөөл Монгол бүрдцээ. Хамгийн гол нь ордонд орохгүй байна. Ордон дотор бол тэрхлээг байна гэж. Одоо төр шийдвэр гаргах төвшөнд. Ягаад гэвэл их олон хүчин зүйл байд юм байна. Тэгээ одоо энэ үдэл санааны тунхыг ханаа ойлгох юм бол өөрчлөлт явах л байх та тийм. Тэгээ би номыг чинь Японы хөгжлийг 4 жил дотор гүйцэх онол философи зарчмууд шинэ ном хөдөлтөнд гарлаа гэдэг ийм рекламын самбар хийгээд ордны хажууд ингээд тавьчихсан чинь ганцхан шөнийн дараа тэр хавьд байсан 40-50 самбарыг бүгдийг хөрөдөд тавьчихсан. Та тэгтээ хууль зөрчил тавьсан байл. Гүн юу гэж рекламныхаа агентлаг тандаад бүр төлөвлөлтийн албан ёсоор тэгэл рекламны самбар дээр л тавьсан шүү дээ. Тэгээд аваад хайцсан байлээ. За ингээд хүмүүс бол их сонирхож байна, уншсан талархал илэрхийлж байна. За ингээд бид тэр ярилцах цаг энэ удаа өндөрлж байгаа. Энэ бол бас манай үзэгчид ялангуяа те одоо энэ хөгжлийн төлөө сэтгэлээ чилээж явдаг хүмүүс уншаасаа, ойлголцоосоо бас хилцүүлэгт оролцоосоо гэж хүсэж байгаа. Энэ үрж гаргаж ирж явж байгаа санаа шүү дээ. Тэгээ энэ одоо 15 бүлгийн эхний харанд эдэн дугаарыг одоо баримт кино бэлдэж байгаа танах бол. Тий. Дашрамт хэлэхэд энэ баримтат кино маань Алтан төгрөг гэдэг энэ баримт кино бүтэн сайнны Бямбгарын орой 21:10-аас манай МНC телевизээр гарах юм үзэгчтэй. Тэгэхээр энийг бас одоо хүлээн авч үзээрэй. Тэгээд цааш цуврал болох байх ингээд танд амжилт хүсье. За. Тэгээд энэ агуулгыг энэ одоо шинэ үдэл санааг төгөөнд дэлгэрүүлэхийн тулд таваас одоо үзэгч тандж юу хэлэх вэ? Яавал зөв хөстэй. Бид бүгд л гарч яаж байгаа шүү дээ хөгжлөнд. Одоо капиталист намын тунхаг гэдэг чигээр нам гэж бодоод байх шиг хүмүүс те. Тэгэхээр нам биш яг нөгөө коммунист намын тунхаг гэдэг ном байдаг шиг номын нэр капиталист намын тунхаг гэдэг маань номын нэр юм байгаа. Тэгээд энэ номыг та бүхэн өргөнөөр уншицгаагаараа хэрвээ ард түмэн уншаад ойлгоцсон байх юм бол төр засаг хайчих юм бэ. Хийж л таараа шүү дээ ичээд. Одоо бид нар хөгж чадахгүй нэ ядруу байна гэж сууж яхаар санаагаа эхлээд зэгцлээ. Тий. Ер нь тэгээд энэ ном миний энэ ном хэрэгжих юм бол Монгол улс 4 жилийн дотор Японыг хангалттай гүйцэнэ. Би тэгж бодож байна. Би биш манай зохиогч хамтран зохиогч бит хоёр манай найз бит хоёр лавсрынгээ манай найз бит хоёр хамт бичсэн. Бид хоёр бол хоёулаа тэгж ихтгэл өнөмшлөлтэй байна. Энэ номыг хэдэн жил бичсэн бэ? Энэ номыг яг 2 жил сууж бичсэн. Судалгаа бол 100 яваад байсан. Ер нь бол би жишээ нь 20 жилийн хугацаанд 4 ном бичсэн л хүн 4 дахь ном нь хүний анхааралд өртөж байна. За баярлалаа тэгээд энэ сонирхолтой санаа. Баярлалаа таныг намайг урьж оролцуулсанд би албан ёсны телевиз дампуудаар ярьсан гэж штэ. За баярлалаа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Баяр таа үзэгчдээ.